Энэ хоёрын сюрприз будаа. Үгүй бүр ямар тэнэг. Энд чи цаг шөнийн 12 цаг болж байна. За, өнөөдөр миний хувьд, манай гэр бүлийн хувьд special өдөр байгаа. Яагаад гэвэл өнөөдөр 5 сарын 2-нд, 5 сарын 2-нд миний хайрт эхнэр болон миний хайрт хүү төрсөн өдөр юм байгаамаа. Тэгээд яаж хоосон байх вэ? Тэгээд л би сая замаасаа гүлээг минь дуртай энэ солонгос торт авсан. Happy birthday, John, and happy birthday, my sweet, handsome son. And I love you so much, both of you. Та хоёрдоо маш их хайртай шүү. Тэгээд л одоо хэдүүл орцгоо. Ши. Юм янзалчаа тэгээд л. Лагаас очлаа. Одоо орох гэж байна. Өнгөрсөн жил та нар санаж байна уу? Би нэг surprise барих гээд бас нэг торт аваад ирсэн чинь газар унгачдаг. Одоо энэ жил битгий газар унгах байх гэж найдаа. Okay, одоо хэдүүл оръё. Happy birthday to you. Happy birthday to you. Жан, би Happy birthday to you. Happy birthday to you. Шала шала. За, энэ жил одоо миний тортыг минь битгий унгаагаарай. Одоо энэ жил миний жан хоёр хоёулаа байгаа, тий? Тийм. Наа, Жан, so pretty. Love you. I love you too. Just a second. Do I have to cook? Yes. Make a wish. Жан, thank you. You're so pretty. Thank you. I was crying Why? because of the movie. Юм болгоно уйлдаг нэг хүн байна. Торт унах гэдэг. One buy one get one free. Манай хүний нулимс нь one buy 100 get free. Okay, за. Хүслээ бодъё. Thank you, John. You're the best husband ever, okay? I know, I know. Би таныг оройтож ирэх юм ах гэж бодоод амар тайван уйлаа байжсэн. Энэ хараа, амар хөөрхөн кино. Okay. За, наатаа Уг нь унгааваа. уйлахгүй кино. Thank you. Okay, love you, John. I love you too. Маргааш хоёулаа өглөө босоод гоё. Breakfast идэнэ лээ. Аа, шипа. Солонгос торт аваад солонгосоор ярмаар санагчлаа. Шипа. Би та нарт амар хөвгөлтэй юм одоо яадаг гэж заяа. Ой, энэ яагаад зогсоо? Ер нь жоохон сүүлийн үед жоохон зөнөөд байгаа юм шиг юм би. Манай хүн сая амар гоё сюрприз бариад надаа бүр ингээд лама үлээлгээд. О, тэрийг бичсэн шүү дээ, Жан. Нэг сүүлийн нэг энд ярьснаа бичээгүй байна. Өө, би таныг бүр бүх бичлэгээ бичиж аваагүй юм байна гэд. Би бүр таныг амар шоолоод бүр насаар ярих юм тоо гэж чи. Гэхдээ би сая орж ирээд бичлэг хийсэн. Тэрний дараа тэгээд бас ингэж би баах юм ярьсан байхгүй, тэгсэн чинь бичээгүй байна. Ер нь сүүлийн үед жоохон юмтай болоод байгаа юм. Тэгж явах юм бол би миний ажил 9-өөс эхэлдэг заяа. Гэхдээ би нойронд амар харамч. Ер нь бол ингээд айл болох 5 минут 10 минут унтаад явахыг боддог. Гэхдээ хэдэн өдөр өмнө би яаж яасан гэж 7-оос босоод 8 гээд ажилд очсон биш. Тийм тохиолдол зөндөө байгаа. Гэхдээ ямар ч байсан миний жан минь тортыг өглөө. Одоо бэлэг нь бас нэг гоё юм. Миний Бэлэг ирээгүй байгаа байхгүй юу? Үгүй, бэлэг нь ирсэн байгаа доор. Гэхдээ би өнөөдөр би ирээд л хүлээж авах хэрэгтэй байсан. Гэхдээ 7-д хадгалсан. Би бэлгээ захиалсан байхгүй. Би ямар бэлэг надад ирж байгааг мэдж байгаа. Би бүр амар өөртөө хэрэгтэй бэлэг захиалсан. Би бас нөгөө найзууд ой найзуудтай бас надад өөртөө хэрэгтэй байгаа юмаа захиалсан байгаа байхгүй юу? Тэгээ манай найзууд бас надад гоё бэлэг өгнө. Гэхдээ төрсөн өдрөөр манай хэмжиж ирэхгүй гэж магадгүй гэсэн. Тэг бид хоёр хоёулаа жирэмсэн явж байгаа доо. Ягаад гэвэл би туранхай байж болохгүй. Яагаад гэж бид нар туранхай байвал энэ хүн чинь боож өгнө. Тэг хоёулаа хамт таргалаад хамт жирэмслэе гэсэн. Хамтдаа жирэмслээ явж байгаа юм тий. Тэгээд шин болон хоёулаа нэг нэг гидсэн хэлж өгнө. Гэтэ минийх хөдөлтөг гидсэн. Миний жан мэй хөдөлтөг гидсэн. Дотор нь хөдөлдөг юм байгаа тий. Пам пам гэдэг ингэ хөчүүлээд аав нь ингээд л жоог нойртохоор ингээд амар хөдөлдөг. Нэг ээж чиг нэг өнгөрөө бацаан байна. Ээжигээ жишг даа ч гэсэн өнгөрөн шүү дээ. Даа энэ вано My baby boy, мама мама. Baby's on the way. Baby's on the way. Okay guys, энд орой болсон байна. Ямарч л байсан. Сая санжаа үл өнгөрсөн жил бол миний тортыг зүгээр аваад л газар ингэсэн байсан. Энэ жил аваад Тий. оп гэсэн гэж тий. Энэ жил аваад Энэ гэхдээ амар гоё амттай юм шүү. Наад чинь нөгөө Солонгос bakery. Аа, нөгөө газрын юм биш. Yeah. Оо. You love that, yeah. Бөө тэндээс авчихсан ба. Чингис авчихсан биш үү? Тэгээд үү за. Okay guys, маргааш уулзъя тэгээд бид хоёр амар ядарсан байна. Шинэ болсон. Today is my birthday. Одоо сар ярина ингээд. Today is my birthday гэдэг. Нэг сар өглөө сэрх болгондоо хэлнэ дээ. Миний төрс өдөр яг төрс өдөр ингээд нэг 2 3 цаг болно. Тэгээд дуусна. Заримдаа миний төрс өдөр энэ миний төрс өдөр гэж явж идэг шүү дээ. Нуртайхын Your birthday is my birthday. Миний төрс өдөр. Okay. Yeah, your birthday is my birthday. So tired. Маргааш уулзъя. Маск маск гэж. Good morning, Jan. Good morning. Good morning, dadu dadu da. My birthday gift is here. Okay, birthday gifts. Birthday gifts. Амжид ирчлээ шүү дээ. Yeah. Okay, за би гоё John, thank you so much, okay? You're welcome, Jan. You're the best husband. I know, I know. Right? I know. Энэ хардаа. Оо, энэ шүү дээ. Энэ нөгөө хүссэн хүлээсэн. Олон жил хүсээд Juki. За. За энэ юу вэ? Энэ юу вэ? Мэдгүй. Та мэдгүй нү? Надад чи нөгөө газ өгдөг. Энэ Juki. Газ газ юм аа. Газ газ торомсон зэрэг байдаг байхгүй хараа. Энгийн машинаас ялгаатай юм. Угаасаа баг би өөрөө засчих. За, энерги навчих. За, So heavy. Treasure. What's that? Oh, baby. Энэ нэр өгч тавилаа. Жулиана гэдэг нэр өгч. Juki юм чи. За Жулиана, манай Жулиана. Жулиана манай гэр бүл тавтай морил. Одоо зөндөө гой гой хувцсаа яриа. Тий. Энэ болохоор би миний өөрөө маань захиалгын бэлэг байхгүй юу? Тэгээд энэ жил би нөгөө нэг гэртээ хүүхдээ гарахаар гэртээ ерөнхийдөө хүүхдээ хараад бас хэсэг хугацаанд байх болохоор тал тал руу би өөртөө хэрэгтэй юмнуудаа захиалсан байгаа. Тэгээд нөхөртөө болохоор энэ хэрэгсний машиныг захисан. Тэгээ энэ хэрэгсний машин болохоор энгийн 4 утастай машиныг бодвол арай 3 утастай байхгүй юу? Тэгээд гол нь хэрэлт нь бүр асар чанартай гард юм бүр маш чанартай гардаг. Манай ажил дээр байдаг. Тэгээ би ажил дээрээ байсныг нь бүр авах юмсан гэдээ амар их боддог байсан байхгүй юу. Тэгээд ер нь бол айгүй дайжгүй. Тэгээ хүмүүс амар их хараа асуух болохоор би бүх юм нь хэлээд өгчээ те. Хаанаас авсан машин бэ? Яасан машин бэ гэдгийг. За би бүгдийг яг гой дэлгэрэнгүй хэлээд өгье. За энийг бид хоёр Amazon-оос захиалж авсан. Amazon дээр ерөнхийдөө яг энэ Juki-гийн айгүй олон төрөл нь байгаа. Тэгээд надад бол энэ бол хангалттай санагддаг. Гэрийн нөхцөлд ч ашиглахад боломжтой, үйлдвэрийн нөхцөлд ч ерөнхийдөө үйлдвэрийн гэж хэлэхгүй захиалгын хувьц хийхэд ч ашиглах боломжтой. Тэгээд юу Загвар нь болохоор энд харагдаж байна. MO 623 гэдэг загвар нь. За, тэгээд үнийн хувьд болохоор tax max бүх юм нийлээд 310 322. 322 доллар болсон юм байна. Тэгээ бас үнийн хувьд гэхдээ яг үнийг хэлэхэд хэрээсний машинууд дотор аюу боломжийн үнэтэй. Монгол мөнгөөр яг хэрвээ Amazon-оос нь захиалж авал нэг 900 хэдэн доллар, 900 хэдэн мянган төгрөг болно гэсэн үг. За. Тэгээ ийм хөөрхөн машин бэлгэлсэн хайртай зөндөөх баярлалаа. Today is my birthday. I know. Тэгээд одоо энэгээр нь харин гоё гоё юмнууд аваа юм штэ. Йоо, чам. Шүү плети. Ваши шүү. Нэг жан зөндөө зөндөө мөрөөд тэ нэг. Амар мөрөөдсөн. Өнгөрсөн жилээс хойш Valentine, төрсөн өдөр, шинэ жилийн бэлэг гэдэл хүлээгээд яваад байна. Тэгээд би нөгөө ингэсэн ахгүй юу. Ажил дээр хэрээсний машин байдаг болохоор нөгөө 2 3 төрлийн хэрээсний машин байдаг болохоор гэртээ ер нь яг хэрээсний машин ерөөс авахгүй явуулсан байхгүй. Хэрэг гарахаар ажил руу очиж хийждэг. Гэхдээ одоо нөгөө ажилгүй гэртээ байхаар надад үнэхээр хэрээсний машин байхгүй болчих учраас энэ бол миний хувьд амар чухал зүйл байгаа. За, энд нэг хүн өөрөө өөртөө баахан бэлэг авчихсан. Яасан гэсэн чинь надаа энийг захиалгаж хагаад андуураад Amazon-ийнхоо хайрцагныхан тэр нөгөө сагсан доторх бүх юмын зэрэг захиалгаад, тэгээд өөрт нь бүр амар их юм ирсэн тэхүү. Өөрөө баярлаа. Хэрэгтэй юмнууд л байсан. Одоо ингээд одоо ч хэрэгтэй гэдэг. Яг хүсээг үед л ирсэн байдаг. Тэр нөгөө сагсан дотроо ингээд нөгөө сонирхож байгаа юм хадгалаа авчихдээ шүү дээ, нөгөө shopping хийгээд, онлайн shopping гэж тэгэж хадгалж авсан юмнууд нь хамтдаа захиалагдсан. За, энэ маань одоо ч надад хэрэгтэй. Одоо жоохон таврагдсан байгаа. Тэгээд одоо 100 болсон юм чинь энийг ингээд ишээ зүгээд л Харин наач өстой хэрэгтэй юм. тэгээ гар утсаа ишээ хийгээд тэгээ нөгөө Bluetooth чивчээр за амар нэг урд нэг карманда хийгээд явахаар ингээд бүхэр ингээд савлаад зүгээд шүү дээ. За, энэ бол тэгээ хотох биш. Би нөгөө ус сасдаг шүү дээ өөрөө. Тэгээ нөгөө усны одоо юу энэ хэсгийг ингээд амар хусаад 0 болгодог юм. Одоо 0 юу гэсэн. Аа. Сахлын машинтай айгу төстэй юм дээ гэхдээ Яг царай сахлын машин биш. Энэ чинь ингээд бүр гоё жимбилэгд юм ба штэ тий. За. За, болгодог юм байна. За. Ялангуяа нэг өсөө ингээд 100 болж байгаа юм чи өсөө хостой хүмүүс энэгээр нь бүр амар smooth болно гэсэн. Хинээ түрээд байгаа юм гэхдээ тань бүр амар их юм захиалаад дансаа бүр хасах руу н оруулаад алдсан байгаа юм чи. Би энэ энийг хоёр удаа захиалсан байгаа юм шиг. Бүр үү? Нэг cancel сан шүү. А, энэ оёлын машиныг үү? Тий. Яа, тэр хоёрыг нь үлдээчих байсан. Наа чи бас танд амар хэрэгтэй юм шүү дээ. Тэ, энэ бол надад цаг хэрэгтэй юм байна. Энэ юу юм? Тэ, энэ нэг өвдөг. Сүүлийн гүүхтээ миний өвдөг жоохон юу яагаад аа. Наа чи хэрэгтэй юм байна харин. Тэр нөө цүнхтэй амар хос юм шүү дээ. А, тийм байх тий. За за, өөр. Өөр юм байхгүй шүү дээ. Өөр байсан тий. Нэг ганц хоёр. Бараг 7 8 юм байсан шүү дээ. Нэг үсний машины тоос. Тэгээ үсний нөгөө brush гэдэг нь байсан тий. Ирүүг юм бата. Тийм юм шиг байна. За за. Ирэх бах уу? За, Үн delivery гэдэг байгаа юмсан да. тийм үү. За за, тэрийг шалгах л хэрэгтэй байна. За, баяр хүргье. Тэ юу. Хоол хоол. За, та хоёр юм гоё. Өглөөний цай уух гад ирсэн байна. Уг нь тэр нөгөө талд нь айгу гоё газар руу орё гэж бодсон. Тэгээд тэгсэн чинь дэндүү их хүнтэй цаг хүлээн гинэ. Цаг 30 минут. Тий, одоо амар өлсөж байгаа болохоор эн чи орж илээ гэж бодоод би тэгтээ амар бондоочч бүр яалтчихгүй. Нэг улаагаал яа. А? Бондоогоод улаасан юм яваад. За, за, төрсөн өдрийн эхний table дээр ирсэн юм энэ байна. За, төрсөн өдрийн brunch хийж. Ийм Мексик лобби гэдэг. Аа, бид хоёр brunch хийжээд энэ ирээгүй утсан байсан Georgetown руу буцаад ирлээ. Гадаа гоё хөдөлгөөн их болчих Тэ. тий. Тэр дэлгүүр хэсэг тийм үү гэд гоё юм худалдаж авах уу, авахгүй юу харж агаад болно. Одоо өнөөдөр энэ хүний жоохон эрхлүүлэх өдөр байгаа. Гэтэ би нөгөө жирэмсэн болцсноос хойш ерөөсөө юм хүм худалдаж авах нэг сонирхолгүй болчиход байгаа. Тэгээд би ч гэсэн харж байгаад үнэхээр гоё таалагдсан юмнууд байвал авна да. H&M TJ Maxx хоёроор Энийг видео. хараа штэ, энийг хараа штэ. Халаа. Халаа. Вишүнэ. Нохоод энэ чи амар хөөрхөн сүвнэр шиг сууж. За. H&M рүү ч гэсэн авах. Энэ хардаа. Юм гоё. Би бэлэг авчлаа дахиад. Тийм би миний биш шүү. Миний бэлэг дууссан. Энэ манай найзуудын Бадрангуй Фрэнцийн бэлэг. Сая манай доор байж гин. Тэгээд надад сая үлдээгээ явцсан байна. Гэтэ шүүдрээ одоо ирж байгаа гэсэн. Тэгээд энэ яг тэр бэлэг маань угаасаа мөн штэ тий. Бэлэг маань гэжсэн чи биш үү лээ. Энэ би амар гоё бэлэг захиалсан байхгүй юу? Тэгсэн чинь өнөөдөр нөгөө төрсөн өдрөөс маань нэг өдрөөр хоцроод ирсэн байна. Тэгсэн ч гэсэн. I like энэ нөгөө бэлгийг нь надад доотлын хүүхэн өгөх ёсгүй байсан гинэ. Түр хадгалуулсан байсан бэлгийг. Нөгөө манай үүдний хүн гоё юу залуугаар хүчтэй залуугаар энэ хоёрын сюрприз будаа. Үгүй бүр ямар тэнэг маш ойлгомжтой хэлсэн байхгүй юу? Гэтэ тэр Найз хүмүүс чинь хаана амьдардаг юм гэхээр 803 гэж тэгснэ. тийм Тэр тэр ирээд идрийг авна шүү. өсөж авна шүү. Энд зүгээр түр үлдээч гэсэн байхгүй юу? Миний найз өгсөн ингээд аваа. Юу саяар. Тэгээ сая ингээд ёо Би тэгээ энэ аваад нуртай ахыг юу хөвчтэй strong залууд өгөө явуулсан чи хөөрхий Жанагийн бэлэг бэлгийг өгсөн ч ах шиг энэ Жанагаас шүү. За Оо баярлалаа. Ямар хөөх юм ши. ёо. Баярлалаа. Энэ бэлэг нь одоо би харин та хоёрыг ирэх хүлээгээ сууж ин задлахгүй. Oh my Би бүр уучлаарай бэлгээ авчих. Ерөөсөө энэ хуваарлтын шог байна. Дахиад яг үүднээс эхлээд хүү. Би цэцэг авлаач шин. Айгуу тийм юм аа. Миний гинт нөгөө нэг анх удаа авч байгаа юм шиг амар баярлал шүү. За. За за. Намайг үуч мдээгүй юм шиг одоо жүжиглэх хэрэгтэй юм гинэ. Happy birthday. Одоо надад өргүүлэр үгүй энийг. За би тийм Бадрангуугийн октодоос нүгж байгаа шүү. Юугаас өөрөө мэдж байгаа. Мэдж байгаа. Яагаад энийг нөгөө wrap-лаагүй гэсэн чи бас хүний л амьдрал. Энд чинь ганц wrap хүрэхгүй юм. Нилээн олныг авах хэрэг гараад дээрээс нь чи угаасаа юу байгааг нь мэдж байгаа чиний Мэдж захиалга байгаа, мэдж байгаа. Тэгэхээр нь wrap-лаагүй шүү. It's Амар okay. том болохоор нь тэгээд Юу юу wrap айгу үнэтэй шүү дээ. Бас wrap. Монгол мөнгөөр нь бодохоор айгу үнэтэй болоод. Happy birthday. Оо ямар гоё цэцэг вэ? Ямар юм аа. За. Яна би бүр I'm so excited. Наа чи үгүй наад чи өргөө ингээ яваадсан чинь амар хүнд. Тэгээ би ч бас худлаа үнэн жим хийдэг хүн болохоор Oh my god. Бэлгээ зэ. Наадах чинь бүр яг төрсөн өдөр өрч ирж байгаа шүү дээ. Яг төрсөн өдөр өрч. Өчигдөр оройтсон байхгүй юу? Нөгөө хідүүлээ нэг болтол суугаад тэгээд бичлэгээ хийж чадахгүй машин дотор явж л байсан. Тэгээ би өгч чадаагүй байхгүй. Өө хөөрхий. Тийм. Уг нь яг ирсэн юм биш үү те? Тийм яг яг бүр айл дээр ирсэн. Бүр 7 хоногийн өмнө ирсэн. Birthday too. Тийм. Тэгээд нөгөө өчигдөр хідүүлээ оройтоо чи амар ядарсан, би ч бас ядарсан. Тэгээд бичлэг мэтлэг хийх байсан болохоор за болиё гэд. За л найз нах. За. Яна энийг чи би бүр амар олон Энэ жил нь ямар азар дуусчаагүй юм бүр өстэй. Сандран сандраа. SSM хүртэл размер нь L хүртэл солигдно. Манай гэр нэг юм хитэн нэмж байгаа. Хараа. Тийм нэг нэг хүүхэн нэмж байгаа манай. Нэг нэмж байгаа. За чи би энийг биш. Одоо 10 жил хийж байгаа. Энийг биш.